Сэмэтрано дуучин нэнэ алтан жаргал нарын дуулсан гойлонго дууны гитарын хичээлийг үзүүлье. Энэ дуунд дөрвөн аккорд ашиглаж байгаа. За эхнийх нь до мажор. Тэгээд ре мажор. Ми минор. Сүүлийнх нь си минор. За энэ дөрвөн аккордыг ашиглана. За ашиглаж болох эхний цохилтыг харуулъя. Доошо. Дээшээ уцаа хаагаад дээшээ дахиад дээшээ уцаа хаагаад дээшээ таанд үзүүлэх юм бол 1 2 2 3 4 4 1 2 2 3 4 за ийм цохилт болох нь за интро хэсэгт харж байгаачлан до мажор ре мажор ми минор тэгээ дахиад до мажор си минор ми минор за ерөөсө энэ аккордын дарааллаар дуу маань явсаар гад үргэлжлэн ингэхдээ цохилтоо эхний до мажор дээр бүтэн хий тэгээд ре мажор ми минор хоёр дээр хуваа хуваахдаа мэдээж хэрэг 1 2 2 гэдгээ хийгээд дараагийн аккордоо барьлаа и 3 и 4 За дараагийн до мажор дахиад бүтэн хий 1 2 2 3 4 тэгээ си минор ми минор хоёртэй дахиад хуваана гэсэн. 1 2 аккордоо солилоо. 3 4 За одоо энэ дарааллыг та нар хараарай. Гин дарааллын дагуу эхнээс нь дуустал тойрог хэлбрээр явсаар хагаад дуу маань дууснаа. За эхний цохилтоо бадаг хэсгээ жишээ болгоод уулаад үзье. Тэр нэг темпо нөтөн инээдэн гонго тэр нэг темпо нараал бастан гонго би нэг темпо мөсөлд сэтгэлээ өгөн би нэг темпо би тэр нэг чинь хэлтэй маргааш хөж байгаадгүй усал үргэлжлүүлээд тахилтаа тоглож болно. Эсвэл бидрийн бас байн ашигладаг арай өөр цохилтыг ашиглаж болно. За цохилтоо харцгаая. Доошо, доошо, дээшэ, дээшэ, доошо, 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 дээшэ. Таанд үзүүлэх юм бол 1 2 2 3 4 1 2 2 3 4 За энэ цохилтыг ашиглаж болох нь мэдээж хэрэг Саяныхаа яг аккордын дарааллаар до мажор дээр бүтэн цохилтоо хийчин. Тэгээд ре мажор дээр 1 2 гэдэг хоёр доошо цохилтоо хийгээд аккордоо солино. Тэгээд үлдсэн цохилтоо хий. Тэгээд дахиад до мажор бүтэн. Дараа си минор ми минор хоёр дээр цохилтоо. Тэгэхээр ийм болох нь. За тэгээ энийгээ дахиад тойруулаад явчихна гэсэн үг. Дахил хэсгээ дуулаад үзье. Thank you.
иймэрхүү болох нь байна. Үргэлжлүүлээд энэ цохилт дороо 2 дугаар бадаг хэсгээ яваад үзье. Альт цохилтоо ашигласан бол нь өөрт хамгийн ихтэйхэн байгаа цохилтоо шоколад яваарай. Халам кофе 2 үстэй түүний дүрсэлэн дивачтай төстэй үнсээ дэлэхэд ясаар үстэй үгээрээ түндээ зүрхээ зүстэй түүн бицэн шүлэг бүрийн үсэг бүрм оноо дивэрээд нар дивачин гэгүүн үгэш мэн харин тэр миний өөр байг түүний хайжуу дар биш инээс нь үйдээр сүлийн мөрөн дээр нь дуу дуулахгүй зүгээр ноо мажор дээр 3 цохоод си минор дээр 1 цохлоо хаалаа тэгээ ми минор дээр 1 цохлоо тэгэхээр би санда ийм болчих гэсэн. Тэгээд дахилт руу орно. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Ойлгохгүй зүйл ахын бол сэтгэл хэсэг бичээд асуугаарай. Бас subscribe гэсэн төвчөндөө дарж бидний ажлыг дэмжих юм артва. Баярлалаа. Баярлалаа.